Асуудал шийдвэр гаргахтаа долоо хэмжиж нэг өгтлөх зарчмаар ханд гэж хэлж байгаа би Эрдэнэ утгын шинэ сандыг дэмжиж байна. Ерөн сүүлийн үед бас энэ их эргэж ботсон их богино хугацааны богино зайны ийм одоо тоглолтууд их хийж шүү. Энэ бол өөрөө их хурлын нэр хүндийг бас ард түмний дунд унгах итгэлийг нь бууруулахад бол нөлөөлж байгаа ийм хүчин зүйл гэж бодож байгаа учраас энэ шүүмжлэгийг би хүлээж авах ёстой гэж бодож байна. За би бол бас хариулах ёстой хүн биш. Гэхдээ би хурлаатер гишүүний хэсээр бол энэ 6 сарын 9-нөөс нөгөө мөнгө төлсөн улсууд чинь мөнгө авах тэр хууль эргэцсэн үйлчлэл нь эхэлж байна гэж айлгаж байгаа шүү дээ, тийм ээ. За 3 дугаарт ер нь энэ Перус машины татвартай холбогдуулан бас нэг байр суурь илэрхийлчихье гэж бодож байна. Энэ бол нэг тийм олон төмөнд таалагдах гэж хэлээд байгаа юм биш л дээ. Нэг хэсэг манай монголчууд Excel машин байх онцгаас гол хэрэглээ нь Excel машин байсан. Манайх өөрснөө машин үйлдвэрлэдэггүй. Ард иргэд маань ч гэсэн бас машин унахыг хүсэж байна шүү дээ. Энд чинь бас нэг тухайн гэр бүлийн хүсэл мөрөөдөл байхгүй юу? Одоо тэр Excel нь Perus-аар солигдсон. Үнэхээр одоо бид нар ард түмний төлөө энэ сууж байгаа юм бол, ард түмний төлөө ажиллаж байгаа юм бол цаашдаа энэ эдийн засаг бас нэг гайгүй болоод ирэх юм бол энэ валютын сангаас хамаардгүй болоод ирэх цагтаа ерөөсөө энэ ард түмний нийтлэг хэрэглээнийхээ энэ машины татварыг бүр тэглэх ёстой гэсэн ийм байр суурьтай байгаа. Тухайлбал Германы одоо ард иргэдийн яг хэрэглэдэг машин чинь иргэдийн машин юу вэ тэр үстэй байгаа даа. Volkswagen билүү. Хамгийн чанартай мөртлөө хамгийн хямдхан. Тэгээ тэрийг ард түмний машин гэдэг. Бид өөрсдөө ард түмнийхээ машиныг үйлдвэрлэдэг. Нэг хэсэг ард түмэн өөрсөө Excel-ийг ард түмний машин болгосон одоо Perus. Тэгэхээр бас л өмнө урд хурууга харахгүй болохгүй очиад байгаа юм л та. Ямар нөхцөл байдалтай үед бол бид Perus машины татварыг нэмсэн билээ дээ. Ардын нам ард түмэндээ таалагдахгүй үйлдэл хийх хүсэлтэй нам биш шүү дээ. Нөхцөл байдал арахгүй л ийм тулсан. А ийм байдалд бас хэн хүргэсэн билээ гэдгийг хөсөн хүсээгүй ярих ийм нөхцөлөд та нар манаас төлөх юм байна шүү дээ. Тийм болохоор зэрэг энэ эдийн засгийн намтья би чамайг юм ярьж байгаа юм дуурайгүй шүү. Тийм болохоор зэрэг энэ эдийн засгийн нөхцөл байдал сайжирд ирэх юм. Цагт бид нэр ард түмний массын хэрэглээний Perus машин дараа нь ямар машин гарч ирэхийг би таашгүй. Энэ чиглэл төр бодлогоо хандуулдаг. Энэ татвар юмнаас нь ч хөлөөлдөг. Энэ тал руу бид нар бас анхаарч ажиллах ёстой шүү гэсэн бас ийм байр суурийг хэлэх гэсэн. Үндсэндээ тэгээ энэ хуулийн төслийг дэмжиж байна. Баярлалаа. Эрдэнэт гүшүүн.